Бүгдээрээ сайн байцгаана уу? Хагас жилийн өмнөөс эхлээд хэд хэдэн бичлэг дээр маш олон хүмүүс дэлхийн хамгийн ховор амьтад, дэлхийн хамгийн ховор 10 амьтны талаар яриад өгөөч гэсэн сэтгэгдэл ирүүлсэн учраас өнөөдөр та бүхэндээ дэлхийн хамгийн ховор 11 амьтны талаар ярихаар шийдлээ. Олон улсын байгаль хамгаалах холбооны мэдээлснээр 1500 оноос хойш 2004 оны хүртэл 784 зүйлийн амьтан устж үгүй болжээ. Цаашлаад өнөөдрийн хүртэл дор хаяж 17 зүйлийн амьтан устж үгүй болсон гэж үздэг. Хэрвээ энэ янзаараа явбал 2100 он гэхэд одоо байгаа амьтан ургамлын зүйлийн 70% нь устж үгүй болно хэмээн зарим эрдэмтэд тооцоолсон байна. Тэгвэл бүх амьтад дотроос ямар амьтан хамгийн ховор нь вэ? Магадгүй дэлхийн хамгийн ховор амьтдыг ямар ч алдаа мадаггүй жагсаах боломжгүй байх. Тиймээс бүгдээрээ одоо мэдэгдэж байгаа бүх амьтад дотроос хамгийн ховор гэсэн 11 амьтны тухай мэдж авцгаая. Нэмчилгээд манай суугийг CC-ийн найзууд амьтны дэлгүүр ивент итгэж байгаа. Хэрвээ та тэжээвэр амьтандаа хувц хэрэглэл, элдв амттан авахыг хүсвэл доор үдээс нь линкээр холбогдорой. Жагсаалтын 11-р байранд какафо орлоо. Энэ бол Шинэ Зеландаас гаралтай нисдэггүй зэрлэг дот бөгөөд хамгийн ихдээ 64 см урттай, 91.5-аас 4 кг жинтэй, харин эм нь 0.95-аас 1.6 кг жинтэй байдаг. Гадаа төрхний хувьд шар шувуутай төстэй учраас шар шувуун дот, шар шувуун нүүрт дот гэх мэтээр нэрлдэг. Какафо дэлхийн хид хідэн дээд амжилтуудыг эзэмшдэг. Жишээлбэл какафо дэлхий дээрх цорын ганц нисдэггүй дот, дэлхийн хамгийн хүнд дот, дэлхий дээрх цорын ганц шөнийн нэтвхтэй дот, мөн дэлхийн хамгийн урт насалдаг шувуудын нэг юм. Эдгээр амьтад унтчаар 60 орчим жил, хамгийн ихдээ 100 хүртэл наслах чадвартай ажээ. Какафо элдв жимс жимсэх нь ургамлаар хоолдог бөгөөд элбэг дэлбэг хоол хүнстэй, цөөн тооны махчин амьтадтай Шинэ Зеландийн арлууд дээр амьдарч байсан учраас он цагийн уртад нисэх чадвараа алдсан гэж үздэг. Эдгээр амьтдыг нутгийн уугуул иргэд болох мауричууд мах, үд, гоё чимэглэлийн зориултаар агнадаг байсан боловч цагаан арьснууд анх арал дээр ирснээс хойш какафоны тоо толгой эрс буурсан ажээ. Өөрөөр хэлбэл цагаан арьснууд арал дээр муур, нохой, харх зэрэг амьтдыг ихээр авчирсан. Үүнээс үүдэн какафо хоол хүнс олохоор явх хооронд үүрэнд үлдсэн дэгдэхэнүүдийг харахнууд барьж идэх, харин насби төрсөн шувуудыг нохой, муур зэрэг амьтад олноор нусдгаж, улмаар Шинэ Зеландийн экосистем бүрэн өөрчлөгдсөн юм. Цаашлаад 1950 оны ихээр какафо шувуу бараг устж үгүй болжээ. Гэхдээ байгаль хамгаалагчдын нүүр их хөдлөмөр, хүчин чармаалтын үр дүн тэднийг бүр мөсөн устдах аюулаас аварч чадсан боловч одоо хүртэл олон улсын байгаль хамгаалах холбооны улаан жагсаалтанд нэн ховор хэмээн бүртгэгдсэн хэвээр байна. Эдгээр амьтны тоо толгой 1995 оны хүртэл буурсаар байсан боловч какафог нөхөн сэргээх хөтөлбөр хэрэгжиж эхэлсний ачаар тэдний тоо толгой харьцангуй нэмэгдэж 2023 оны тоолгоос харахад нийт 247 какафо шувуу бүртгэгдсэн ажээ. 10-р байранд Филиппин матар орлоо. Энэ зүйлийн матар зөвхөн Филиппин улсын газар нутгаас олддог учраас тэднийг Филиппин матар, Филиппиний цэнгэг усны матар, Миндоро матар, Бокорот матар, Буая матар гэх мэтээр нэрлдэг. Эдгээр амьтад цэнгэг устай гол мөрөн, намх цөөрөм зэрэг газруудад таарлагдаг бөгөөд 2.7 метр урттай, 90 кг жинтэй харьцангуй жижиг биетэй матар боловч хамгийн ихдээ 3.5 метр урттай, 210 кг хүртэл жинтэй байдаг. Хоол тэжээлийн их үүсвэр нь загас, гахаа, нохой болон төрөл бүрийн усны шувууд юм. Филиппин матар тухайн орчныхоо экосистем чухал үүрэг гүйцэтгэдэг. Жишээлбэл тэд загасны сүрэг дотроос ихэвчлэн өвчтэй загаснуудыг барьж идэх, өөрөөр хэлбэл загасны нөөцийн эрүүл мэндийг сайжруулах, цаашлаад хит олширч, давмгаалж буй загасны төрөл зүйлийг зохих хэмжээнд нь барих, тэнцвэрчүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэдэг. Хэрвээ та өөрөө өдөө хатгаагүй тохиолдолд Филиппин матар хүн рүү халдах, довтлох тохиолдол бараг байхгүй боловч тэднийг дэлхийн хамгийн том матар, дэлхийн хамгийн том хевлэр явагч амтан болох давстай усны матартай андуурч устгах явдал илбэг тохиолддог. Тиймээс нутгийн иргэд тааралцсан матруудаа хайр найргүй устгаж, улмаар Филиппин матарны тоо толгойг буурахад баггүй хувь нэмэр оруулдаг. Гэхдээ тэдэн тулгарч буй хамгийн том аюул бол бүс нутгийн ширэнгэн ойг удааны талбайн зориултаар устгах явдал юм. Энэ бүхнээс шалтгаалan Филиппин матар дэлхийн хамгийн ховорцсон матарны төрөл зүйлд албан ёсоор бүртгэгдсэн бөгөөд олон улсын байгаль хамгаалах холбооны нэн ховорцсон гих ангилалд багтдаг. Нэгэн цагт энэ төрлийн матар Филиппин даяар өргөн тархсан байсан боловч матрийн арьсны 8-аа амьдрах орчны алдагдал зэргээс хамааран тоо толгой нь огцон буурсаар 1992 онд зэрлэг байгальд 1000 хүрэхгүй, харин 1995 онд 100-аас илүүгүй үлдсэн хэмээн үздэг. Харин өнөөдрийн байдлаар 92-оос 137 Филиппин матар амьдарч байгаа хэмээн тооцоолжээ. Уг амьтны 2001 онд Филиппин улс зэрлэг ан амьтны тухай хууль баталсны ачаар хуулиар хамгаалж, хэрвээ алж утгасан тохиолдолд $2,500 буюу ойролцоогоор 8 сая 500 мянган төгрөгтэй тэнцэх хэмжээний мөнгөнд тургуул ногдуулах болжээ.
хамгийн сүүлд 2012 оны 5 сарын 31-ний өдрийн 795 тушаалаар Филиппин матар болон Давстаа усны матрыг хамгаалах тухай хуулиудыг илүү чангаруулж одоо хүртэл мөрдөн сахиж байгаа ажээ. 9-р байранд хар мөрний ирвэс орлоо. Хар мөрний ирвэсийг өөрөөр Манжуурийн ирвэс, Амур ирвэс, Сибирийн ирвэс, Алт Орондын ирвэс, Солонгосын ирвэс гэх мэтээр нэрлэдэг. Учир нь эдгээр амьтад зөвхөн Оросын зүүн өмнөд хэсэг, Хятадын хойд хэсэгт орших Перморын бүс нутагт буюу хар мөрөн, Амур мөрний сав газарт ойролцоогоор 7000 км квадрат талбайд цөөн тоогоор амьдардаг. Гэвч өнгөрсөн цаг үед Солонгосын хойг, зүүн хойд хятад, Оросын Алт Орондын ой тайгын уулархаг газруудад илбэгт харалдаг байжээ. Үнэхээр л хар мөрний ирвэс хүйтэн цаг агаартай их хэмжээний зас ордог уулархаг бүс нутгуудад маш сайн дасан цогцсон байдаг. Эдгээр амьтдын эрэгч нь эмээсээ харьцангуй том бийтэй бөгөөд дунджаар 107-136 см урт бийтэй, 82-90 см урт цүлтэй, сэрвэний өндөр нь ойролцоогоор 64-78 см, биеийн жингийн хувьд 32.2-48 кг жинтэй байдаг. Харин эмэгчин ирвэсийн хувьд 25-42.5 кг жинтэй байх нь илбэг. Хар мөрний ирвэс бусад ирвэсийн дэд зүйлийг бодвол илүү зөөлөн, урт өтгөн өстэй. Нуруу сэрвэ хэсгийн ус нь зуны улиралд 20-25 мм урт, өвлийн улиралд 70 мм хүртэл урт ургадаг. Тэдний ус нь маш тод өнгөтэй, өтгөн зөөлөн байдаг учраас хулгаан агнуурт өртгөн илбэг байдаг. Өөрөөр хэлбэл хар мөрний ирвэсний тоо толгой буурсан хамгийн гол шалтгаан нь тэдний гайхалтай өслөг эдэл ажээ. 1999 оны байдлаар хар мөрний ирвэсийн арьс үсийг тухайн үеийн ханшаар 500-аас 1000 долллараар үнэлж байсан гэдэг. Гэхдээ зөвхөн хулгаан ан агнуур гэлтгүй, амьдрах орчны алдагдал, ойн төмөр, ой модыг ихээр устгах, зам тээвэр, ирвэс хоорондын зус ойртолт, генетикийн олон янз байдал багасч байгаа гэх мэт ноцтой асуудлууд байсаар байна. Энэ бүхнээс шалтгаалan хар мөрний ирвэс Мюнхен овгийн хамгийн ховор төлөөлөгчдөдийгүй, дэлхийн хамгийн ховор амьтдын нэгд зүй ёсоор орох болжээ. 2007 оны байдлаар Оросын зүүн өмнөд хэсэг болон Хятадын зүүн хойд хэсэгт 19-26 зэрлэг ирвэс амьдүүлсэн хэмээн тооцоолсон бөгөөд улмаар олон улсын байгаль хамгаалалт холбооны улаан жагсаалтанд нэг ховорцсон амьтан хэмээн оруулсан байна. Цаашлаад 2015 онд Орос болон Хятадын газар нутагт 60 хүрэхгүй зэрлэг ирвэс, харин 2014-2015 оны хооронд хийсэн камерын судалгаагаар Орос Хятадын хил дагуу хил дамсан 8398 км квадрат томоохон талбайд 92 ирвэс илэрсэн байна. 2019 онд 90 орчим хар мөрний ирвэс байгаа гэсэн мэдээлэл гарсан бол хамгийн сүүлд хийгдсэн 2021 оны судалгаанаас харахад ойролцоогоор 110 ирвэс бүртгэгдсэн ажээ. Хар мөрний ирвэсийг зэрлэг амьтан ба ургамлын аймгийн ховорцсон зүйлийг олон улсын хэмжээнд худалдаалах тухай конвенц буюу Вашингтоны конвенцийн 1-р хавсалтанд оруулжээ. Цаашлаад Оросын холбооны улс болон бүгд найрамдах Хятадад улсын хууль дүрмүүдэд тус амьтныг хамгаалах, агнахыг хориглох зэргийг зааж өгсөн байдаг. Цаашлаад олон тооны байгаль хамгаалах байгууллагууд хар мөрний ирвэсийн тоо толгой хамгаалах, өсгөж үржүүлэх, зэрлэг байгаль цэрэгэ нутагшуулах тал дээр хичээнгүлэн ажилласаар байна. Жагсаалтын 8-р байранд Адакс орлоо. Эдгээр амьтдыг гадаад төрөх, урт мушгилсан ивэрнээс нь болж цагаан зэр, шурх зэр гэх мэтээр нэрлдэг. Харин Адакс гэсэн нэрний хувьд дахир ивэртэй зэрлэг амьтан гэсэн араб бүгнээс гаралтай ажээ. Адаксийн биеийн урт 120-130 см, сүүл нь 25-35 см урттай, 90-100-125 кг, эм нь 60-90 кг жинтэй. Хэд сахарын цэлийн уугал амьтад учраас усгүйгээр удаан хугацаагаар амьдрах чадвартай бөгөөд цөл газарт маш сайн дасан цогцсон байдаг. Эдгээр амьтад боломжтой буц сөөг, буурц дургамлын навч, нахиа, өвсөр хооллож, хуурай бүс нутаг, хагас цөл, илсэрхэг, чулуурхаг цөл газруудад 5-20 хүртэл тоогоор сүргэлэн амьдардаг. Адаксууд удаан хөдөлгөөнтэй учраас хүн, арслан, ирвэс, үчимбэр, африкийн зэрлэг нохоо гэх мэт махчин амьтны хувьд амархан олз болдог. Зах замбраагүй агнуураас үүдэн тэдний тоо толгой зэрлэг байгальд нэн ховорцсон боловч хүний гар дээр цөөнгүй тоогоор амьдардаг. Тийм учраас тэднийг олон улсын байгаль хамгаалалт холбооны улаан жагсаалтанд ховорцсон хэмээн бүртгэжээ. Судлаачдын үзэж буйгаар зэрлэг байгаль дээр 30-90 орчим, харин хүний гар дээр 1000 гаруй адакс бий гэж үзжээ. 7-р байранд Саоло орлоо. Энэ амьтны харьцангуй хожуу буюу 1992 онд шинжилгээ ухаанд бүртгэжээ. Өөрөөр хэлбэл 1992 оны 5 сарын 21-ний өдөр Вьетнамын Уконг үндэсний цэцэрлэг төрөлнгийн биологийн олон янз байдлыг судлах судалгааны баг нутгийн анчнаас хачирхалтай, хурц үзүүртэй, урт хос эвэр бүхий гавлын ясыг олж авчээ. Тэд дараагийн өдөр нь биологийн нөөц газрын зүүн хойд хэсэгт орших Анамит нуруунд ижил төстэй хос амьтантай таарчээ.
Судалгааны баг эдгээр амьтдыг шин чанаруудаас нь хамаарч, шин төрөл зүйл хэмээн үзэж, саулаа эсвэл Wukong үхэр гэж нэрлэхээр шийджээ. Энэ бүхний дараа дэлхийн байгаль хамгаалах сан 1992 оны 7 сарын 17-ны өдөр саулаа гэх шин зүйлийн амт нь нээгдсэн тухай алан гисоор зарлжээ. Энэ бол маш нууцлаг бөгөөд үхрийн төрлийн гайхалтай амтан байлаа. Түүний нууцлаг байдлаас үүдэн олон хүмүүс саулааг Азийн ганц эвэрт, мошхо эвэрт, ховорхон амтан гэх мэтээр нэрлэх болжээ. Саулааны тухай хийгдсэн цөөн хэдхэн судалгаанаас харахад сэрвэний өндөр 84 см, бие нийт урт нь 150 см, ойролцоогоор 80-100 кг жинтэй, 35-50 см урт эвэртэй байжээ. Эдгээр амтад зүүн өмнөд Аз буюу Вьетнам болон Лаос улсын газар нутагт байрлах мөнх ногоон навчит ойд амьдардаг. Тодруулж хэлбэл хоёр улсын хил дагуух Анамит ууланд ойролцоогоор 5,000 км квадрат талбайг эзлэн, ихэвчлэн гол горхны ойролцоо газруудад далайн түвшнөөс дээш 592-оос 1112 метр өндөрт таарлагдав. Вьетнамын өтгөн оймод, Лаос улсын улс төрийн уур амьсгалаас шалтгаалan тэдний тоо толгой гаргах ямар ч судалгаа амжилтанд хүрч чадаагүй. Саулаа зэрлэг байгаль дээр хамгийн багадаа 25, цаашлаа 750 хүртэл тоогоор амьдардаг гэж судлаачид таамагладаг. Харин олзлогдсон тохиолдол одоогор байхгүй байна. Хамгийн сүүлд тэдний гэрэл зургийг 2013 онд Вьетнамын төв хэсгийн ойд хөдөлгөөнт камерын тусламжтайгаар авсан ажээ. Амьдрах орчны алдагдал, нутгийн иргэдийн хүнсний хэрэгцээ шаардлага, уламжлалт ангаах ухаан, ан агнуур зэрэгс шалтгаална тэдний тоо толгой жил ирэх тусам цөөрсөөр байна. 6-р байранд улаан чон орлоо. Манай гарагийн хамгийн ховор амьтдын жагсаалтанд орсон цорын ганц Хойд Америкаас гаралтай амьтан бол улаан чон юм. Эдгээр амьтдыг бидний сайн мэдэх саарал чон, Америкийн бутны чон хоёрын хоорондох завсрын хэмжээтэй гэж хэлэхэд болно. Тодруулбал биеийн урт нь ойролцоогоор 136-165 см, цүүлэн дунджаар 37 см урттай, ихэвчлэн 20-39 кг жинтэй, бусад чоныг бодвол илүү улаавт өнгөтэй сэрвэстэй байдаг. Улаан чон ихэвчлэн туулай, элдэн мэрэгч амтан, ахаа, элбэх, сэгзэм зэргээр хооллож олон тоогоор амьдардаг байсан боловч 20-р зууны дундуур махчин амьтдыг хянах түрмгийн хөтөлбөрүүд амьдрах хүчний алдагдал болон бутны чонтой их хэмжээгээр элитцэн зэргээс хамааран 1980 он гэхэд зэрлэг байгальд устж өгөө болжээ. Азар амьтны хүрээлэн болон амьтан үржүүлэх хамгаалах хөтөлбөрүүдийн ачаар улаан чоныг тусгай газруудад өсгөн үржүүлж 1987 онд Америкийн нэгдсэн улсын засгийн газар Хойд Каролино мужийн зэрлэг байгальд сэргээ нутагшуулсан юм. Энэхүү сэргээ нутагшуулах ажил маш амжилттай болж 150 гаруй амьтан тус бүс нутагт суурьшсан боловч хоол тэжээлийн хомсдол, авт осол, нутгийн иргэд гахаа дахаа зэрэг тэжээвэр амьтдаа хамгаалж буудах, устгах зэргээс хамааран тэдний тоо толгой зэрлэг байгаль дахин цөөрөх болжээ. Хамгийн сүүлд 2023 оны 6 сарын ихээр хоёр хос улаан чоныг зэрлэг байгальд гаргасан. Хамгийн сүүлд хийгдсэн судалгаанаас харахад улаан чоныг тоо толгой зэрлэг байгаль дээр 35 орчим, харин Америкийн нэгдсэн улс даяар амьтны хүрээлэн болон амьтан үржүүлгийн газруудад ойролцоогоор 270 орчим байгаа ажээ. Нэмжлэхэд улаан чоныг тустай зүйл гэж ангилах талаар бараг 100 жилийн турш маргаантай байсан боловч одоо ихэнх эрдэмтэд тустай зүйл хэмээн үзэх болсон. Гэвч энэ бүх маргаанаас үүдэн ховорцсон амьтны жагсаалтаас хасагдсан тохиолдол цөөнгүй байдаг. 1973 оны ховорцсон амьтны тухай хуулийн дагуу Америкийн нэгдсэн улсын загас зэрлэг амьтны хамгаалах байгууллага улаан чоныг ховорцсон төрөл зүйл хэмээн хүлээн зөвшөөрч хамгаалтанд авсан ажээ. Цаашлаад 1996 оноос олон улсын байгаль хамгаалах холбоо улаан чоныг нэг ховор амьтны жагсаалтанд оруулсан боловч зэрлэг амтан ба ургамлын аймгийн ховорцсон зүйлийг олон улсын хэмжээнд худалдаалах тухай конвенцийн хавсралтанд өнөөх хүртэл оруулаагүй байгаа нь харамсалтай. Жагсаалтын 5-р байранд Суматра хэрс орлоо. Энэ төрлийн хэрсийг өөрөөр үсэрхэх хэрс, Азийн хоёр эвэрт хэрс гэх мэтээр нэрлдэг. Суматра хэрс одоо байгаа 5 зүйлийн хэрсний дотроос хамгийн жижиг биетэн юм. Тэдний сэрвэний өндөр 112-145 см, толгой ба биеийн нийт урт нь 236-318 м, цүүд нь ойролцоогоор 35-70 см урттай, 500-1000 кг жинтэй байдаг. Эдгээр амтад 15-25 см урт эвэртэй, биеийнх нь ихэнх хэсэг улаан хүрэн өстэй гэдгээр онцлогтой. Суматра хэрс нэгэн цагт Энэтхэг, Бутан, Бангладеш, Мьянмар, Лаос, Тайланд, Малайз, Индонез, Хятадын баруун өмнөд хэсэг, ялангуяа Сичуан мужийн ширэнгэн ой, намрах газар, чиглэг бүс нутгуудад тарлагдаг байсан боловч өнөөдөр зөвхөн Индонезийн Суматра болон Борнид цөөн тоогоор үлджээ. Яагад гэвэл 1970 оноос эхлэн хэрсний эврийг сахиус болгон ашиглах явдал ихээр дэлгэрч, үүнээс гадна хэрсний эвэр хордлогоос тодорхой хэмжээгээр хамгаалдаг гэсэн мухар сүсгээс болж, нутгийн иргэд Суматра хэрсийг
ихээр агнах болжээ. Тэгээд зогсохгүй хэрсний хатаасан махаар суулгалт, уйман өвчин, сүрээ зэрэг өвчнийг эмчилдэг байв. Цаашлаад хэрсний гавлын асыг наргил модны самрын досонд хэдэн 7 хоног байлгасны эцэст хэрсний тос гихчийг гарган авч арсны өвчнд хэргэлдэг байв. Энэ бүхнээс гадна Суматра хэрсний амьдрах орчныг бүрдүүлдэг Мир Бау, Миранти, Симарам зэрэг ховор мод олон улсын зах зээлд 1 метр куб нь $1,800 буюу 6 сая орчим төгрөгөөр үнэлэгддэг учраас амьдрах орчны алдагдалд ихээр орох болжээ. Ийхүү сүүлийн 30 жилийн хугацаанд тэдний тоо толгой хулгаан ан агнуур амьдрах орчны алдагдлын улмаас 83% цөөрсөн бөгөөд Суматра хэрс ердөө 30-80 үлдсэн хэмээн тооцоолдог ачээ. Жагсаалтын 4-р байранд Мазала багва орлоо. Дэлхийн нийтэд говийн багва, цөлийн багва гэх нэрээр танигдсан Мазала багвыг мэдхгүй хүн тун ховор байх. Мазала багва хүрэн багвын дид зүйл бөгөөд зөвхөн Монголын говь цөлд маш цөөн тоогоор амьдардгаар онцлогтой. Өөрөөр хэлбэл тэдний гол тархас нутгийг Алтайн өвөр говь, Алтайн өврийн аж богд, тост, нэмэх дуул, ээж хайрхан, захуй, зармангийн баян бүрд, эдрэнгийн нуруу ба цагаан богд гэж тогтоожээ. Мазала багвын ерөнхий төрх нь ойн хүрэн багватай төстэй боловч биеийн урт нь 150-170 см, цэрвэний өндөр нь 80-92 см, биеийн дундажин 80-140 кг буюу харьцангуй жижиг биетэй байдаг. Мазала багвын эрийг шармаахай, эмийг нь эвш, харин үр төлийн алманцаг гэж нэрлдэг. Эдгээр амьтад говийн хармагийн жимс, бажууны үндэс, навч, хулс, зэргэн, сухайн навчс зэрэг ургамал, говь цөлийн шавж орхой, өрүүл зэрэг жижиг амьтын сэг дэмээр холлож, дунджаар 25-30 жил амьдардаг. Мазала багвын тоо толгой харуул 1960 онд ойролцоогоор 15-аас 20, 1970 онд 20 орчим, 1980 оны сүүлчээр 50-60, 1990 оны ихэр 30 гаруй байжээ. Тэгвэл 2009-2021 оны хооронд хийгдсэн хэд хэдэн тоолгоос харахад 23-36 орчим мазала бүртгэгдсэн. Харин 2022 онд хийгдсэн судалгаанаас харахад 52 багва тоологдсон ажээ. Аль эрт 1953 онд хуйлаар анхыг хориглож, өнөө хүртэл улаан номонд оруулж, нэн ховор амьтын жагсаалтанд бүртгэж, маш олон тооны төсөл хөтөлбөр хэрэгжүүлсэн боловч мазала багвын тоо толгой яагаад өсөхгүй байна вэ? Мэдээж өнөөдрийн хүртэл бүхэл амьдралаа зориулсан байгаль хамгаалагчид эрдэмтэн иргэдийн нөр хөдөлмөрийг үүсгэж болохгүй. Хэдийгээр амьдрах орчны алдагдал, хоол хүнс, унтны усны гачигдал, ав тусал, уул уурхайн олборлолт гэх мэт мазала багвын өсөлтөнд цөргөөр нөлөөлдөг олон арван хүчин зүйлс байгаа боловч эсэргээрээ тэдний тоо толгойг өсгөх олон арав, бүр олон мянган арга зам байгаа гэдэгт миний хувьд шин сэтгэлээс итгэдэг. Баян бүрд, болог шандын буцаг, зэгс холсын ширэнгийн цөлжилт, хуур ашилт, хүний зөксгүй нөлөөлөөс хамгаалж, нөхөн сэргээх, ус хүрлцээгүй нутаг задгаа ус гаргах, нэмэлт тижээлийн цэгийг олшруулах, тижээлийн байнгын нөөцийг бий болгох, хавар хээлтэй үед чанартай тижээл өгөх, урд байсан зарим нутагт сэргээ нутагшуулах гэх мэт үйл ажиллагааг явуулахын зүйтэй. Тийм учраас Мазала багвыг дэлхийн нийтэд таниулах, амьдрах орчныг бүрдүүлэх, нарийн судалгаа шинжилгээ хийх зэрэгт Монгол Улсын засгийн газар, томоохон групп компаниуд, хувь хүмүүс илүү сайн анхаарах хэрэгтэй. Эцэст нь хэлэхэд Мазала багва дэлхийн хамгийн ховор багва бөгөөд дэлхийн хамгийн их анхаарал хандуулах ёстой амьтны нэг мөнөөс мөн юм аа. 3-р байранд Жава хэрс орлоо. Жава хэрсийг өөрөөр Сунда хэрс, бяцхан нэг эвэрт хэрс гэх мэтээр нэрлдэг бөгөөд одоо зөвхөн Индонезийн Жава арлын баруун хязгаарт орших үндэсний цэцэрлэг түрээлэнд цөөн тоогоор амьдардаг. Жава хэрс хавтан шиг хуйгалсан арсны нугламтай учраас энэтхэгийн хэрстэй өнгөцгөн харахад төстөө мэт боловч хэмжээ нь арай жижиг буюу ердөө 3.1-3.2 метр урттай, цэрвэний өндөр нь дунджаар 1.4-1.7 метр, хамгийн ихдээ 2.3 тонн жинтэй бөгөөд эргэжин хэрс 25 см хүртэл урттай, бага зэрэг мохо өвөртэй байдаг. Эдгээр амьтад 19-р зууны дунд үеэс 20-р зууны эхэн үе хүртэл Жава, Суматрын арлуудаас цааш зүүн өмнөд Азийн их газар, баруун хойд зүгт зүүн энэтхэг, Бутан, Хятадын өмнөд хэсэг хүртэл өргөн тархаж байсан. Харамсалтай нь өнөөдөр Жава хэрс хамгийн ховор хэрсүүдийг үе дэлхийн хамгийн ховор амьтны тоонд орох болжээ. 2019 онд хийсэн тоолгоос харахад зэрлэг байгаль дээр цор ганц хэрс. Харин Жава арлын баруун хязгаарт орших үндэсний цэцэрлэг түрээлэнд 74 орчим хэрс бүртгэгдсэн байна. Гэвч Индонезийн эрх баригчид 2019-2023 оны хооронд 26 Жава хэрс хулгайн анчтын гарт алдсанаа хүлээн зөвшөөрчээ. Энэ бүхнээс үзэхэд ердөө 49 хэрс үлдсэн гэх тооцоолол бий. Жава хэрсний тоо толгой буурсан гол шалтгаан хулгайн агнуур юм. Учир нь тэдний ивэр хятадын уламжлалт анагаах ухаанд сүүлийн 2000 гаруй жилийн турш онцгой эдгэх чадвартай хэмээн үнэлэгдэж
хард зах дээр 1 кг нь 30,000 ам доллар буюу 100 сая гаруй төгрөгөөр зарагддаг ажээ. Жава хэрсний тоо толгой цөөрсөн голлох хүчин зүйл нь хулгаан агнуур мөн боловч амьдрах орчны алдагдал, тухайн бүс нутгийн хүн амын асар их өсөлт, элдв өвчин, удамчлалын олон янз байдал алдагдах зэрэг нь энэ төрөл зүйлийн сэргэлтэнд цөргөөр нөлөөлж байна. Зэрлэг амтан ба ургамлын аймгийн ховорцсон зүйлийг олон улсын хэмжээнд худалдаалах тухай конвенц 1975 онд анх хүчин төгөлдөр болох үед Жава хэрсийг тус конвенцийн 1-р хавсалтанд оруулж хэрснээс гаралтай бүтээгдэхүүнийг олон улсын хэмжээнд арилжих худалдаалахыг хориглосон ажээ. Жагсаалтын 2-р байранд Бакита орлоо. Дэлхий дээрх хамгийн ховор усны амтан бол Бакита юм. Эдгээр амтан зөвхөн Мексикийн баруун эрэг дээр байрлах Кортезийн тэнгисийн болонд 150 метрээс баг бүнтэй гүйхэн усанд амьдардаг бөгөөд ойролцоогоор 140-150 см урттай, 27-68 кг жинтэй буюу далайн гахаан дотроос хамгийн жижиг биетэн юм. Бакита ихэвчлэн ганцаараа эсвэл хосоороо харагддаг боловч 10 хүртэлх тоотой жижиг бүлгүүд ажиглагддаг байжээ. Эдгээр амтад ойролцоогоор 20 жил амьдардаг бөгөөд 3-6 жилийн дараа үржлийн насанд хүрч цаашлаад жил бүр үржих боломжтой байдаг. 1997 онд Бакита тархсан бүс нутгийн хэмжээнд хийсэн анхны иж бүрэн судалгааны үр дүнд 567 Бакита бүртгэгдсэн байна. Харин 2007 он гэхэд тэдний тоо толгой 150 болон буурч цаашлаад 2018 оны байдлаар 19 хүрэхгүй үлджээ. 2022 болон 2023 онд хийсэн судалгаагаар 10 хүрэхгүй Бакита бүртгэгдсэн бол хамгийн сүүлд буюу 2024 оны судалгаа харахад ердөө 6-11 Бакита амьд байгаа гэсэн тооцоолол гарчээ. Тэдэн тулгарч байгаа хамгийн гол аюул занл хийлэл бол загас агнуурын зориултаар загасны төрөл бүрийн торыг эмх замбраагүй ашиглах явдал юм. Жишээлбэл нэг бомбын завьл гэхэд ганцхан жилийн дотор Бакитагийн нийт тоо толгойн 7-15% устгадаг ажээ. Хэрвээ энэ янзаараа байвал Бакитагийн гайхалтай амтан 10 жилийн дотор устж үгүй болно хэмээн үзэж байна. Тийм учраас Бакитаг олон улсын байгаль хамгаалах холбооны улаан жагсаалтанд нэг ховорцсон амтын ангилалд оруулж цаашлаад 2019 онд ЮНЕСКОгийн дэлхийн өвд тэдний дархас нутгийг бүртгэн авч зэрлэг амтан ба ургамлын аймгийн ховорцсон зүйлийг олон улсын хэмжээнд худалдаалах тухай конвенцийн 1-р хавсралтын дагуу тус тус хамгаалтанд авчээ. Жагсаалтын 1-р байр буюу дэлхийн хамгийн ховор амтан бол Умардын цагаан хэрс юм. Эдгээр амтад Угандагийн баруун хойд хэсэг, Өмнөд Суданы урд хэсэг, Төв Африкийн бүгд найрамдах улсын зүүн хэсэг, бүгд найрамдах ардчилсан Конго улсын зүүн хойд хэсэгт өргөн тархаж байсан боловч өдгөө дэлхийн хамгийн ховор амтан болжээ. Умардын цагаан хэрсний хоёр дид зүйлийн нэг бөгөөд одоо зөвхөн тэднийг бүгд найрамдах Кен улсын нутаг дэвсгэрт харах боломжтой. Зэрлэг байгаль дээр Умардын цагаан хэрс 1975 оны үед 500 орчим байсан боловч 1984 он гэхэд хулгайн анцтаас болж ердөө 15 үлдсэн гэдэг. Цаашлаад 1990-2003 оны хооронд зэрлэг байгаль дээр болон хүний гар дээрх нийт хэрсний тоо толгой 36-41 орчим байжээ. Гэтэл 2003 оны дунд үеэс хулгайн агнуур эрчимтэй явагдаж 2008 он гэхэд зэрлэг байгаль дээрх Умардын цагаан хэрс бүрэн өсөн устж үгүй болжээ. Иймхүү Африкийн өргөн удам нутагт 2015 оны байдлаар ердөө 3 Умардын цагаан хэрс хүний гар дээр тусгай хамгаалтын газарт амьдрах болсон байна. Харамсалтай нь 1975 онд зэрлэг байгаль дээр баригдсан Судан гих нэртэй Умардын цагаан хэрс 2018 оны 3 сарын 19-нд нас барснаар дэлхий дээр ердөө 2 ширхэг Умардын цагаан хэрс амьд үлджээ. Одоо бүгдээрээ 2018 онд нас барсан дэлхийн хамгийн сүүлчийн эрэгчэн Умардын цагаан хэрс болох Суданыг харж байна. Тийм ээ, энэ бол Судан юм. Харин одоо хүртэл амьдарч байгаа 2 хэрс бол Нажим болон Пату гих нэртэй 2 эм хэрс юм. Нажим 1989 онд ослогдсон бөгөөд 2000 онд Патуг төрүүлжээ. Эдгээр амтад хоёулаа бүгд найрамдах Чех улсын амтны хүрээлэнд харьяалагддаг боловч Африкийн Кен улсын Ол Пижита гих нэртэй хамгаалтын газарт амьдардаг. Тус газрыг 24 цагийн турш зэвсэгт хамгаалтаар хангадаг бөгөөд өндөр бэлтгэгдсэн цэргүүд хамгаалтын хашаа 24 цагийн камер гих мэт байж болох бүх аргаар хамгаалдаг. Яагад гэвэл Умардын цагаан хэрсний иврийг хард зах дээр 1 кг-ын 110 мянган доллар буюу 380 сая орчим төгрөгөөр үнэлдэг ажээ. Энэ бүхнээс шалтгаалan 2020 онд олон улсын байгаль хамгаалах холбоо Умардын цагаан хэрсийг нэн ховорцсон төдийгүй устдах аюулд өртөж болцошгүй зэрлэг байгальд устдах магадлалтай хэмээн бүртгэж цаашлаад зэрлэг амтан ба ургамлын аймгийн ховорцсон зүйлийг олон улсын хэмжээнд худалдаалах тухай конвенцийн дагуу тус тус хамгаалтанд авчээ. Нэмж хэлэхэд 2015 онд
Чехийн эрдэмтэд үлдсэн хоёр эм хэрсэнд шинжилгээ хийж, хоёулаа нөхөн үрчүүний чадваргүй болохыг олж тогтоожээ. 2024 оны 2 сарын байдлаар омардын цагаан хэрсний 30 үр хөврөлийг хадгалж үлджээ. Тус үр хөврөлийг Германы Берлин, Италийн Кремона хотын лабораторид шингэн азот дотор хадгалж байгаа бөгөөд эрдэмтдийн баг 2024 оны эцэс гэхэд омардын цагаан хэрсний үр хөврөлийг өмнөдийн цагаан хэрсэнд орлуулан суулгахаар болжээ. Хэрвээ энэ бүхэн амжилттай бол омардын цагаан хэрс аврагдаж магадгүй юм аа. Ингээ та бүхэндээ дэлхийн хамгийн ховор 11 амтны талаар хүргэлээ. Байгалийн давагдшүү хүчин зүйлс болон хүн төрөлхтний буруу тавиул ажиллагаанаас хамааран олон тооны амтан ургамал, тэдний төрөл зүйл устдаг аюул орсныг бүгдээрээ мэдж авлаа. Хэдий энэ жагсаалтанд ороогүй боловч эднээс дутхааргүй ховорцсон олон төрлийн амтад бий. Жишээлбэл Майами хөх хэрвээхээ, арлын гантик хэрвээхээ, бяцхан слот, хироола зэр, улаан гар заг зэргийг дуртахын зүйтэй. Нэн ховорцсон эсвэл устж үгүй болсон амтын талаар ярих нь хэрэггүй мэд санагдаж болох ч бид алдаанаас суралцаж одоо байгаа бүхэл амтын ургамлаа хайрлан хамгаалах нь нэн чухал юм аа. Манай суугийг CC-ийн найзууд амтны дэлгүүр ивент итгэж байгааг дахин хэлэхэд таатай байна. Тэм учраас subscribe дарсан бүх хүмүүстээ болон CC-ийн найзууд амтны дэлгүүрээр үйлчлүүлсэн та бүхэндээ чин сэтгэлээсээ баярлалаа. Хэрвээ та тижээр амтандаа хувцас хэрэглэл, элдв амттан авахыг хүсвэл доор үлдээсэн линкээр холбогдорой. Ингээд үргэлжлэх дуртай үгээр бичлэгээ дуусгая. Их болсон байгаль дэлхий, ховорцсон ховордоогүй бүхэл амтан ургамлаа хайрлан хамгаалъя.